Нэвтрүүлгийн ивент төгч өвөрмц замд тансаг өнөр жинхэнэ кофе G7. Хүлгэмин хаттер жорроо байг Утсан хүн тань ухааны тарроо байг Усмөрнөн ариун дагшин байг Айхо амоны билэгтэй Аксал түрдөг байг Ураг түрл тэн Энхэд жаргач байг Идээ ондан Эдмэг нэлмэг байг Инээд байсаар халигч цалигч байг Айхо амоны билэгтэй Айсабул хүчит бүх болгэ Ахын төрж мишэвэл Олонда хүнд тэн байг Удаан судар мин Сэвгүй ариун байг Улс монголоор хүнхэд шаргач байг Айгүй амоны